Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт баасанч та. Сайн байцгаана уу? Энэхүү бааранд хуран цугласан охид залуус. Баасанд гардаггүй балай авгай болохоосоо өмнө бав нь би бүгдийг бавнаа. Баар саванд орж бөөр саваа дорхитол бүжнэ. Амьдрал угаас стресстэй хойно амаа олохгүй бүгдийг гударнаа. Баасанд гарч бямбад ирнэ, балайрвал цаашаа тэрэлжид сэрнэ. Утсаар минь дүүрэн цэнэг байна, дансаар минь дүүрэн мөнгө байна. Даах олон найзууд байна, даая гэвэл элэг байна. Даанч бид энд цэнэг байна. Цэнэг авч чадахгүй бол та тэнэг байна. Ингээд та бүхэнд Баасан гарагийн үйл ажиллагаа нээснийг мэдэгдье. Гараач. Юугаа бичлэг үзээ суугаад байгаа? Гар л даа. Гар л даа. Хөөе. Орон байрны эрхтэн чамаагүй хийлдэ. На заяаны хань чинь хэн нэгний зам дээр тасарч уналаа. Очоод тэрийг олж ав л даа. Ямар хэцүү ш. Харин тийм. Гараач та нар. Цэнэг элэг хамгаалах бүтээгдэхүүн. Та эрүүл мэндээ цэнэглэж амжсан уу? Реклам дууссан.